Өнөөдөр бол 9 сарын 1 бидний баярын өдөр. Бүгдээрээ мэдлэгээ батгахдаа шинийг хөрөнгөлүүлцгээе. Сургууль маань биднийг өгтөж авж байна. Бүгдээрээ зөвлөгтэй сурцгаая. Амжилт. 52 дугаар сургуулийн 7-р ангийн сурагч Ижил Цэцэг. Коронавирус химээх дэлхийд тахныг шүүгүүлж байгаа аюул цар тахлын үе тохиож байгаа ч хүүхэд бидний хүснээ хүлээсэн 9 сарын 1 айлчлан ирлээ. Хүүхдүүдээ эрдэм намдаа шамдаж эрүүл мэндэд анхаарцгаая. Сайн байна уу? 12-ын ангийн сурагч мөнгө. Би энэхүү сургуульд 12 жил суралцсанараа маш олон зүйлс гайхамшигтай багш нараас сурж аван дэлхийн жишгт нийцсэн сурагч болсондоо талархаж байна. Ингээд нийт сурагчид болон төгсөгчид багш нартаа хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээр өнгөн туяарат Тэгээр үеэн цоглох хангинаат Бүмэндээс дээ амчин зод гүлзан Атан атан ани Атахаг дүрэга Хайяд мүту дунда Бирээрээдэ Чуран гэлтэн чуран гэлтэн чуран гэлтэн чуран гэлтэн Тэнгэн тэмэни болсон хүүхэд багцуудаа эрдэмтэн мэрэгэн багш нартаа эрхэм хүндэт эцэгчүүдэд 2020-с 2021 оны хичээлийн шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлээ. Эрдмийн цагаан өргөндө тавтаа морил.
ухаснаас ухаан өргүүлж мэндэн эрдмийн түлхүүр атгүүлж.